За тэгээ сайн бацхан өрхөн мөндөд үзэгчтэй өнөөдөр хэдүүлээ Майнкрафтын эпизод 8 билүү. Тийм ээ. Тэгээд 8 эхлэлтийн за тэгээд хоёр харж байгаа юм би нэг юм тис хэрцэн 1:17-д ороод ирсэн байна. Уу. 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 За юу вэ? Хай. Хай. За юу вэ? Тэ YouTube ба. За за хоёул Майнд туудаад үзэж. Би ганцаараа өмөрнө. Дахиад ийм уралт өөрш нь хоёр. За за хоёул агуу руу явъя дөө. Окей, яв яв. Унтах юм уу? Ой, sorry. За унт унт. За окей. Унт цай. Йоо. За унт. За унт, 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 унт. Хэм ай нь бол унтах цаг. Ей! За маргааш майндхтай шүү. Өчигдөр яах гээд байна? Яга хор. Яах гэж? Яга хор найруулаад байна. Oh my god. Ай. За яв яв яв. Унтах уу мө? Унти, унти. Унти. За. Oh my god, what the hell are you doing? Яасан унт. За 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 тат чиг лээс оч. За та. За за. Амарцгай. Тя, good morning. Good morning. За за. Ус гэлэл тон хаа ихсэл тон. Ойр дуур цаг юм. Тэг би нарыг үзэгчтэй. За за зүгээр. Ганцаараа явах та нэг тоглосон гэдэг та. Ганцаараа юу тоглосон бэ гэхээр яг Индоны дутуу хашаа ингээд бичсэн байгаа ингээд. Энэнгээр ингээд үхрийн хашаа. Тийм биш. Тийм үхрийн юу барих ч байгаа. Миний торч очиж. Та за би өөрөө хийж дээ. Чам 51 торч юу шүү дээ чи. Чиснэсээ сайн харал та. What? Чаана нэ хаан 51 юу юм бэ? 51 торч чи харал та яг энэ байгаа үст энэ. Тэгээд битүүр нэг юм сонин газар ус энэ хавцал юм шиг үлээ тэгээд усанд баригдсан хавцал. Тэгээд хэдүүлээ газар олъё. За би ирэх үн. Тийм ээ би ирэх үн. Би ирэх үн шүү дээ. О но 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 но. Хууя чамд дагаад явчихвал би үхлээ. Ай эмэд үлдсэн. Эмэд үлдсэн. Өглөө штэ. Үу ээ. Наач газар байна уу? Чи. За за тэгвэл зүгээр айх юм байхгүй. Би ч марцсан байна. За энд нэг юм байсан. Энэ одоо юу юм? Мавсаа. За одоо шагсрав тийм. Би энэ тийм. Энийг юу гар авдим бэ? Яаж хийж байгаа? Оо ямар хурдан живдэг болсон юм бэ? Ямар хурдан живдэг болсон юм бэ? Харамти? Харамти вэ? Йой! Гой, газар үсэ. Яа, яа. Зүр зовж идэг ш. Тэр хой тэсийг л авчвал хойлогой дуран хийч мөр үү. Энд дээр газар мазар байхгүй үү тий. Йоо дуур үү. Тэв тоор ицсэн нэг агуу оллоо ч ш. What in you? Нэг авч 1:17-ийн өнөөдөр сайн аваар үзье. Воо, энэ ямар гоё блок, энийг авнаа. Энэ ямар дэжгүй блок. Наас ингэ ч энийг гоё блок хийд юм биш нэг юм шиг нөө. Харанхуйтэй нэг дөрүн шиг гэм үү. Гоё блок хийд. Үзүү. Окей, бүр ямар гоё лцэн. Нэр кейв дээр мангас гарчих гэсэн үү. Митгүй. Но на яма ятра гарцсан гэж церо хэлсэн шүү дээ. Нэр яма гарцсан үү?
Тэгээ би яг уу итгэжил байнал та. Тэр ер нь ямаа гарцсан гэсэн тэгээд ямар аим биш судаа аг уу гэрэлтэй. Ват энэ ямар судаа аг уу. Эвгүй. Харин наа ч нөгөө нэг дараа ондлоод би ийм болчихсон юм лээ. Йоо. Ойл апиз юм. Йоо. Ойл авар, энэ авар. Оо наа ч нэг аав. Аа ч үди. Байхгүй ч шүү. Ват. Гэрэлтэй юм байсан. Йоо, энэ ямар аим зэрлэг аг уу. Юу наач ёо бодит амьдрал маш ёо ямар зүг юм бэ кино санагдчих шиг ш кино санагдчих би трахгүй шүү дээ оо алт болцсон оо би яггүй агуу шиг агуу болцсон би болцсон байна би яггүй ват шижир алт гараад байна оо би трах оо энэ алт миний рав голд ч гэш юу хаш ухаа түрүү дэр нэг рав голд түрүү дэр нэг шүү дээ оо Өчөрө. Э рав гол. Штавал алхахгүй тэгээ н рав гол. Чи наш бүрийг дэрлэхээ энэ бүр бедрок коктейл бед болчихно. За би ингээд алт авсан бохгүй юу? Мхм. Авсан чи рав. А наад гэж шатаа. Шатаад гэж чинхэнгөө болдвол. Аа. Йоо наас би бедрок гэж харж штэ байна. Бедрок гэж би харж байна. 17 ямар нэг юм зөвөн болчихсон би гэж. Яа нэмс зүүн байна. Өдөөд байна. Би трох. Гэн ямар ядарна. Юу өндрөөс үгүй юм бэ? Өөрийн чи ямар цаггүй үртэй ажиллах юм бэ? Цаггүй үртэй гом хайш. Таасар таймер ажиллах юм. Ух ти би трох гэн ямар муухай харагч. Йоо чи нааш чи бидээ түрүүдэр үе. Алаа би нэг чи би яг энэ доор л ирв шүү дээ. Энэ доор л ирв шүү дээ. Уу их чиш цаг юу л байж байгаа. Оо ямар тохгүй юм бэ бид. Баркуур хийгээд байна ш. Харин тийм юм бэ. Би өнө шокнд орохгүй ч гэсэн. Ямар сони юм шиг. Оо тэй нараа энэ лапи зоон. Тэ ховор л болцсон юм би нэг. За. Тэр юм баг ингээ ертөнц зүвсэж байгаа юм шиг байш. Оо нэр ингэсэн бүгдэн зүсчихэж байна. Үүл мүүл харагдаад шин ч амар юм. Дисми зэтрэв. Даймонд. Э? Илэрэл ирэл. За харагдав. Ух. Оо лапи зөө байна. Оо бас энэ. Дахиад шайм. Хаанаас олоод хаанаас гэж энэ дээр үү? Йоо чи зүгээр бид нар бичлэг хийхээр ямар ч ондаг юм уу гэдэг бичлэг хийхгүй байх юм аа гэж бодсон. Тэ гоц байр чи бүр даймонд олоод идэх шүү. Наш үрээд юм шиг бид. Энэ бүр энэ хэсэг бүр амар баялаг юм. Энэ рестон юм байна уу? Тийм шүү. Рест бах бах надаа маань. Дахиад даймонд. Окей. За болоо болоо. Ямар их алд энэ зүгээр. Ух алд юм. Ямар баялагтай. Оо кемээ. Оо энэ агуугаар баяу майн гэж хэлсэн. Харин энэ агууч одоо курт нэг нь одоо хийж байна. 9 ч шиг даймонд болчлоо. Фуу. Алж байгаа юм шив. Зүг зүгээр ингэж явж байгаа даа. Даймонд болчлоо. Эх. Өөрөөр. Таа. Йоо, пингт чинь. Муна. Та Петро корниса хана нуу. What? What the fuck? You what? Хитцгаар байна. Ертөнцийн хитцгаар. Э? Худлаар. Minecraft хитцгаар нь. Тэмүү. Гэтэл юм юм бэл үү? Яг дээшээ гаруулгач майныг нь хязгаар нь байна. Аа. Орой ч та. Брэдс нөхгүй. Одоо маань. Брэдс дүн болоод. Даймонд дахиад даймонд гэж. Э, олчих юм уу?
Олоогүй зүгээр даймонд хийчих. Аа. Надад зүгээр дисгүүтэх. Одоо дисгүүтэх. Үнийг дисээр ингэ яагаад байхгүй юм бэ? Харин дисчээр юм байх хэрэгтэй юм шүү. Өөрчн гол зорилго бол майндх шиг 1:17-аг үүсгэх гэж л ирсэн юм шүү дээ. Тийм зүгээр л майны гэдэг юм. Тисэн олдохгүй юм байна. Where is this? Ушин тийм тийм яа. Терти. Одоо би нэг агуулчих. Одоо найс. Салбар би ч юм. Спица окей. Йой. Чиний дээд тем бидэг шиг. Чамна сайт бидэгчсэн. Йоо. Агуун ховор болсон л жоохон тэнэг юм. За би яг тэгшлэг газар мэдчихлээ шүү. Айрам айрам бол нэг. Битэн нэг эрдэнсүүд нь ховор биш. Нүгөө амар дуун дуугараад байна. Яа бол дууг нь хаац. Юус ингэ чинь яагаад байна? Юм амар баялаг хоо бэлдсэн байх юм аа. Лапиз байна. Лапиз чарай илгүй болсон биш үү? Эверэд нэг гэдэл чи. Йоо, бүрээрэл чиглэн гэсэн. Үй, дисмис чи яагаад байх юм бэ? Скэмний яг үү? Дахиад байна. Йоо, би зөв рээ баггүй л шүү дээ. Йоо. Оо, сай бүр дараалаад үсэх шүү дээ. Сайн болчихсон. Үй, чи яагаад баг. Гэт юм муухай. Харин ямар муу? Эр баярлалаа л гэж шүү дээ. Зүр бусдууд нь зөв хэмээрээ болтоод байна шүү. Бусдууд нь амирх болчихсон. Ой шонч. Даймонд ч амар болдгүй юм шиг. Тэр даймонд ч яар болдог юм шиг. Йоо, би зүгээр юу ч болдгүй юм гэсэн. Тэр олж байгаа юм зүгээр алт жоох нэг болсноо зүгээр. Айрон жоох нэг болсноо лапи зүр болдог юм шиг. Йоо, яг лавар орчих. Яа, би тусаа хараагүй юм шиг. Бидэн ч тийм. Хаас тусах юм. 0.1 Йо, ямар юм шинэ байгаль үүсгэсэн. Йо, би зөв аим паркур хийгдэх ямар аим. Эхээр таамаг. Why you're always lying? Энд их ямар аим үү? Why you lying? Why are you lying? Уй нар дагаар дээр лава маруу байж ич дээр юу мэрээ. Йоо, энэ ч ямар шинэ бороо орсон. Йоо. Би 16 шиг даанд толчлоо. Йоо, чи хаагуур ингэ юм. Наад лаваны нүгэрчл болоод шээ. Тийм үү. Наад нүгэрч одоо баруу байхгүй. Би зүр арай уу. Би зэрэг айрам айрам хаяад итгэж бүр хаяад явсан гэж. Йоо, бич чинь ямар сүлийн агаар дэр өгчихсэн. Лав маавар агаар дэр. А чулуу өгсөн. Агаар дэр байж магад нарэр. Хэн тийм юм? Хүшин чих чамаа мага сэвтэл. Чигэр сэвтэл болчихсон. Амар сэвтэл. Скол ийм доор байдг юм болов гэсэн. Харин тийм үү? Дээр хэлцүүлдэг бол арай л юм шигтэй. Оо, аа юм байна. Миний тоо дуусчлаа. Надад нэг их шиг дуурчлаа. Надад одоо хоёрхон шиг. Аа, юм уу олчлоо би. Оо, заа заа, nice. Яа, ташгүй тий би. Аа, юм уу олчлоо. Би олоо. Оо.
Би даймон болохдоо занд цавал нэгэн шиг болох юм уу чиртэй. Үчи нааш үгүй чиртэй. Энэ бүр амар гоё юмнууд нь. Аа за окей. Бигас энийг авчихсан. Энэ өрөө. Үчи гарч. Чи дээр тийш орлоо. Ёо. Доктор ямар юм бэ? Ёо, энэ ч агуу муу юм ааши хавцлаас том агуу юм шүү дээ. Тийм бэ. Тинг даймонд олох болоход заавал олохтыг нэг их хэрэг л болгох юм. Үе тийгээ тэр зисийн олчмоор хамаа тэр нэг яхан өнгө мөнгөтэй юмнууд нь олчмоор юм. Түүх го дурам мөр их гэдэг. Түүх го ямар я хоёул энийг бүр кино үчих юм шүү ба. Хоёул тийш гарна. Хоёр баш ингээл хайр. Өдөр одоо тэр тийм нэг юм унтчихсан байна. Унтчихсан. Аа яг нэг аран төрөл дээр гарсан нэг унтчихсан юм байна. Аа доошоогоо нэг яваад. Өпи бүр дэшээ бүр ухсан. Шүү хаазан дээ. Энэ шорон хаазан дээ. Ой, би олчлоо. Үе, энэ үсэн ямаар алгуулод шүү дээ. Өмнө ямар сонио? Би тийс олчлоо үе. Яаж усныг алгуулод шүү дээ. Би на усыг ч бөгөлц юм аа. Үе, яаж юм бэ? Үе, ажиж чадчихсан. Оо, чи тийш гарчихсан юм уу? Тий. Мэдээгүй шүү дээ. Яг нэг явж байгаагийн дээр нь бүр байна. Чопи урем байхгүй юм шиг. Чорон дэрний доос унтчихсан байх чулуу ч юм. Опи ах ш. Фрэч дон чих шиг арай. Оо би тийс олчлоо ой. Оо. Би энэ сүрийн олчихно. Тэн чис мөн би авах тий. Оо чи нэш битэр тий. Эпигас энэ чисийг авах тий. Дис мөн. За очих. Энд аймс энэ доороос унтчихсан юм уу? А тийм мэд харсаарш. Тэгээ захаа нэг тийс доош нэг нь унтчихлаа. Би дахиад нэг тийс олчлоо. Би дөрөв шиг нэг нь доош унтчихсан юм байна. Хөөс нь яхаа. Тийс олчих. Харин гоё уу? Аа. Шин яхаа юм ил олчмор. Энд дээд юм гээ. Йоо, тэр яхаа юм ил олчмор. Энэ скелетон бас яах вэ? Он жаа ямар хурдан авдаг болсон юм эсгэлд. Оо! Оо! Яса. Яса би. Скилт ороод намайг яг өндрөөс унгаж ирсэн шүү. Йоо. Шуу сүр ордог. Хор юм дэмэж шүү. Хор юм дэмэж шүү дээ намайг. Унснаа. Оо! Сруу унж. Тисмис бол хаана? Тэгэхгүй ягаа юм олчмор юм. Явах уу чигш. Дараа нь үржиж маяндах уу? Удаанд олчлоо. Йоо, би даймонд олчлоо. Оо, за за найс. Тот олчлоо. Оо, дахиад даймонд олчлоо. Оо, за за. Тэ нэгээрээ олдоод юм л. Ноо. Тэ битэр эцэст нь гэртээ ярил. Ойла нийл үлгүүлж. Алиг. Тисээ. Окей, окей. Оо, энэ тис олчлоо. Тим үү? Оо. Одоо энэ нгоор юу их үлгүүлж. Кемдээс олсон юм бол дараастай амар гоё кейв үежэндээ. Амар гоё кейв ш. Энэ юу вэ? Лайт яваад байна шүү дээ. Би нэг гоё мэдсэн үү? Би нэг гоё гэрэл шиг мэдлээ. Чи яа тийм? Мач. Юу авч юу? Вот нэг үүтэй тэрдээ. Би нэг гоё юм авцсан. Чи миний барьсныг хараарай зөө. Чи миний барьсан юм хараа. Таа нэг юм чи юу?
дээд хурд энэ хар да. Одоо маа ингэ тэр. Аа, наа чи нөгөө нэг юу хийдэж штий. Хаяг цахилгаан буулгуулт юм. Оо, чи авч. Наш энэ тавьчих гадаа тавь ойлоо. Үн шал яац юу вэ? Энэ ши манай өрөөнд шал сэнэ. Аа, наа чи нөгөө би гэртээ чимглэл хийсэн. Аа. Харита, наа чи хаяг цахилгаан буулгуулт юм аа. Гэтэ бороотой үйлдэл яах вэ? Яг ид. Хойло эсвэл энийг дараа нь хийе. Оо. Оо. Чи бол сайн ямар астан дэсээ. Юу? Замаа чиний гавчих. На чи яа дий? Наад хойло цамхаг хийчихээ тэгээ яг цамхныхаа өрөөнд дэр наадах чинь тэвээ. Аа за. Энийг тэг гэрэлтүүлэхгүй юм тэг. Тэнгүүд наа чи аян бууд юм. Аа. Чи ч бас юм мэддэг юм шиг байна. 17 минь юм шиг. Харин тийм би нөгөө нэг өчгдөг жоохон тоглосон. Аа. Окей, би бол ерөөс юу ч мэддэг. За, юм бэ. За, энийг хийчээ. Би дуранг л хийчмэр. Энэ яхаа юм яаж идэв? Шаард мард гэсэн юм шиг. Харин. Харин тийм наа яхаа юм чи яа тань юм бэ? Өчгдөг энэ нөгөө Тэрний мод төр би харахад нэг амар физик нөгөө нэг хийдэг юм уу гэсэн чинь тэрнүүд нь яасан бэл физик хийдэг юм уу гэж үгүй шүү. Гэхдээ мэдгүй зүгээр нэг амар юу хийм тийм зэм юм уу гэсэн чинь тийм үү? Аха тэгээд энэ хүү бэлгэн маань үзсэнд баярлалаа. Тэгээд таалагдсан бол мэдээж лайк болон subscribe төшөд дараа за. Тэгээд ямар ч жоохон фейлтлээ нэг жоохон агуу магуу нэг жоохон сахичин нэг юм нэг юм шиг алдаатай байши. Эсвэл амар ховор идэх маш их тоо юу ч ойлгосонгүй. Тэгэд дараагийн эпизодуудаас бүр ойлгомжтой болох гэж найдаж байна. За тэгээд баяртай үзэгчтэй. Peace out.